Дэлхийн байгаль орчны төлөө Францын сан. Хил хязгааргүй малын эмчнэр ба агрономчид төрийн байгууллага. Хүнс хөдөө аж ахуйн хөнгө үйлдвэрийн яам. Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбоо үзүүлж байна. Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбоо нь 2015-аас 2016 онд Дэлхийн байгаль орчны төлөө Францын сан хил хязгааргүй малын эмчнэр ба агрономчид олон улсын төрийн бас байгууллагын дэмжлэгтэйгээр говийн бүс нутагт нүүдлийн мал аж ахуйн практикийг сайжруулан тогтвортой ноолур үйлдвэрлэлтэй холбох зорилго бүхий тогтвортой ноолур төслийн хүрээнд бэлчээрийн экологийн чадвах малчтын оролцоон тулгуурласан бэлчээрийн менежментийг Баян Хонгор аймгийн Бөмбөр, Баа Цагаан, Жинст, Шин Жинст, Богд Сүмд амжилттай хэрэгжүүлээд байна. Болт төсөлтөд хамтарч Жинст Сүмд 2015 оны 5 сард бэлчээр ашиглах зорилгоор сургалцгаа байгуулагдсан. Энэ сургалцгаа байгуулагдсанаар Богд Сүмд бас нийт малчтын дунд бэлчээр ашиглах хэсгийн зохион байгуулалтанд орсон. 14 бэлчээр ашиглах хэсэг товоогдож үйл ажиллагаа явуулж байна. Бэлчээр ашиглалтын ажлын хэсэг болоод бэлчээр ашиглалтын хэсгийн ахлахч нар тэгээ нийт мэлчтээрээ хилцүүлээд одоо өнөөдөр сумын бэлчээр ашиглах журам гэдэг зүйлийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар батлуулж мөрдөж ажиллаж байгаа. Баян Хонгор аймгийн бэлчээрийн газрын төлөв байдал түүний өөрчлөлтийн өнөөгийн төвшинг тодорхойлоход аймгийн хэмжээний мониторингийн цэгийн төлөөлөх нийт бэлчээрийн 36.4% байгалийн унган төлөв байдал өөрчлөгдөж харилцан адилгүй төвшөнд дөрөйдсөн түнтэй байна. Баян Хонгор аймгийн бэлчээрийн төлөв байдал чанарын хувьд өөрчлөлтөнд орж дөрөйдсөн нийт бэлчээрийн 45% ашиглалтын одоогийн горим ачааллыг тохируулах замаар сэргэх боломжтой байгаа нь судалгаагаар тогтоогдлоо. Баян Хонгор аймгийн бэлчээрийн газрыг сэргэх чадвахын 5 ангиллаар ангилж үзвэл 43.3% нь нөхөн сэргэхэд 3-аас цөөнгүй менежментийн жил шаардагдахаар байна. 56.6% нь ангилал 1-д, 15.6% нь ангилал 2-д, 24.1% нь ангилал 3-д, 3 орчим хувь нь ангилал 4-т тус тус хамрагдаж байна. Тус аймагт сүүлийн жилүүдэд малын тоо тогтмол өссөөр байгаа юм. Зөвхөн мал адгуулж өсгөх өрөөсгөл зорилгын үүднээс малаа өсгөж бэлчээрийн даацаас тоо толгойг нь хэтрүүлэх болсон нь Яванда бэлчээрийн тижээлийн нөөцийг хомсдуулж бэлчээрийн доройтол нэмэгдэхэд хүрглээ. Одоогийн байгаа малын тоог сумдын бэлчээрийн боломжит даацтай харьцуулж үзэхэд дунджаар 3 дахин, ялангуяа хойд талын сумдын хэмжээнд их хэтрэлттэй байгаа нь малын тооны зохистой харьцааг барих тал дээр цаг алдалгүй анхаарч ажиллах шаардлагатай болохыг харуулж байна. Төслийн хүрээнд бий болсон ажлын үр дүнгээс танилцуулж байна. Орон нутагт сургагч багш нарыг бэлтгэв. Тогтвортой ноолур төслийн хүрээнд сумдын бэлчээрийн менежментийн ажлын хэсгийн гишүүдийг чадвахжууллаа. Бэлчээрийн экологийн чадвах, малчтын оролцоон тулгуурласан бэлчээрийн менежментийг орон нутагт хэрэгжүүлэх багийг бүрдүүлэх, чадвахжуулах зорилготой сургалтыг Жинст суманд амжилттай зохион байгууллаа. Энэхүү сургалтад Жинст, Богд, Баа Цагаан, Бөмбөр, Шин Жинст гэсэн 5 сумдын газрын даамал, мал эмнэлэг үржлийн төвийн мэрэгжилтэн, цагуурын техникч, төслийн ажилтан, орон нутгийн зохицуулагч болон зохион байгуулах баг зэрэг нийт 29 хүн хамрагдсан байна. Сургалтын ажлын хүрээнд сургалтанд хамрагдсан хүмүүст хөтөлбөрийн дагуу сургалт явуулан зөвлөгөө өгч, гэрийн болон танхимын дадлах хийлгэн, гарын авлага бэлтгэж өгсөн ба сумдад бэлчээрийн менежментийн талаар 2015-аас 2016 онд хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг хамтран боловсрууллаа. Бэлчээрийн экологийн чадвах ашиглагчдад суурилсан менежментийн талаар нэгдсэн ойлголтод хүрсэн. Малчтын байгууллагын бүтц үйл ажиллагааны талаар мэдлэгтэй болсон. Бэлчээрийн менежментийг хэрэгжүүлэх ур чадвар арга зүйг эзэмшсэн. Сум бүр ажлын төлөвлөгөөтэй болсон ба хариуцах эзэн тодорхой болсон. Орон нутгийнхан AVSF Цэг Баян Хонгор Facebook ажиллуулж мэдээлэл хуваалцаж эхэллээ. Доктортой ноолур төслөөр багууд одоо 11 багуудад байгуулагдсан. Тэднэр маань тэгээ тодорхой ажил хийх, жижиг төслүүд бичих гэх мэтчил маш их ажил хийж байгаа. Газрын даамлуудад бэлчээрийн менежментэд ашиглагддаг орчин үеийн аргачлал эзэмшүүллээ. Бэлчээрийн экологийн чадвах, сэргэх чадвар болон ашиглагчдад суурилсан менежментийг орон нутагт нэвтрүүлэх зорилготой сургалтанд аймгийн газрын харилцаа, барилгын хот байгуултын газрын бэлчээрийн мэрэгжилтэн, сумын газрын даамлыг оролцуулан хөдөө аж ахуйн их сургуулийн агроэкологийн сургууль бэлчээрийн газрын судалгааны лабораторид амжилттай зохион байгууллаа.
оролцогчдыг бэлчээрийн менежментийн гарын авлага, ном сурах бичиг, судалгааны багаж хэрэгслэр хангаж өгсөн байна. Сургалтад оролцогчдод бэлчээрийн төлөв байдал, чанарын өөрчлөлт, түүний явцыг хянах, цаг тухайд нийлрүүлэх, өөрчлөлт сэргийлэх, ажиглалтыг тохируулах, төлөвлөх, үнэлэлт түгнэлт өгөх, мэдээллийн сан үүсгэх, хэрэглэгчдэд хүргэх талаарх мэдлэг олон улсад бэлчээрийн менежментэд хэрэглэгдэж байгаа орчин үеийн шинэлэг арга технологи ур чадварыг эзэмссэн. Төсөлтөд хамтарсанаар бол одоо бидний хувьд бол болохоор 2-3 чудагийн сургалтанд суулгаж одоо тоног төхөөрөмж болон багаж хэрэгслэр хангасан. Энэ нь бол одоо биднэрт бол одоо маш хэрэгтэй сургалт зөвлөгөө өгч байгаад бол одоо танай төслийнханд бол баяр талархалж байгаа илэрхийлье. Одоо ингэ малчд болон ажлын хэсэгт сургалт зөвлөгөөг тус ажлын баг сумдын бэлчээрийн менежментийн ажлын хэсэг болон малчдад бэлчээрийн экологийн чадвах, ашиглагчдад тулгуурласан менежментийн сургалт хийх, бэлчээрийн төлөв байдлын өөрчлөлтийн загварыг ашиглах, фото мониторинг хийх арга зүйг эзэмшүүлэх, малчдад бэлчээр ашиглагчдын хэсэг байгуулахад нь арга зүйн дэмжлэг үзүүлэх зорилготойгоор сум бүрт 1-2 бэлчээр ашиглагчдын хэсэг дээр ажилласан. Малчд зөвлөгөөнд оролцов. Үндэсгүй аж ахуйн яамтай хамтран зохион байгуулсан тэргүүний малчдын улсын зөвлөгөөнд 5 сумаас 10 малчныг оролцууллаа. Оролцогчдод бэлчээрийн менежментийн гарын авлага бэлтгэж өгсөн юм. Тэргүүний малчдын улсын зөвлөгөөнд оролцогчдод бэлчээрийн төлөв байдлын өөрчлөлт, доройтол, дүүрэн сэргийлэг арга замууд сэдвээр илтгэл тавьсан юм. Бидний хамтын ажиллагааны ажлын үр дүнг малчд ихэд анхаарч сонсож байсан юм. Сумдад бэлчээрийн менежментийн ажлын хэсэг байгуулагдав. Бүх сумд сумын бэлчээрийн менежментийн ажлын хэсгийг засаг даргын захирамжаар байгуулж үйл ажиллагааны төлөвлөгөө гарган ажиллаж эхэлсэн байна. Манайх өнгөрсөн жилээс хойш 11 бэлчээр ашиглалтын хэсэг байгуулагдаад бэлчээр ашиглагчдын хэсгийг энэ дийлэн хувийн ажлын төлөвлөгөөгөө батлаад тэрнийхээ дагуу ажиллагаа явуулж хөвшиж байгаа. Сумдад бэлчээр ашиглагчдын хэсэг байгуулагдав. Сумдын хэмжээнд нийтдээ 74 бэлчээр ашиглагчдын хэсэг байгуулагдаад байна. Тухайлбал Богд сумд 14, Жинс цуманд 10, Шин жинс цуманд 19, Баацаган сумд 16, Бөмбөр сумд 15 тус тус байгуулагдаад байна. Бэлчээр ашиглагчдын хэсэг бүрийн малчдын малын тоо, нүүдэл, бэлчээрийн хэмжээ, бэлчээрийн ургац, даацын судалгааг улирлын бэлчээр тус бүрээр тооцоолж гаргасан ба зураглал үйлдэв. Бэлчээр ашиглагчдын хэсэг болон бэлчээрийн менежментийн ажлын хэсгүүд үйл ажиллагааны төлөвлөгөөтэй боллоо. Бэлчээр ашиглагчдын хэсэг бүр бэлчээрийг өнжөөж амрааж, ашиглах улирлын нүүдэл сэлгээ хийх төлөвлөгөөтэй болсон. Малчд бэлчээр ашиглагчдын хэсгийн хурлаараа бэлчээр ашиглагчдын төлөвлөгөөг хилэлцэн боловсруулж, гар зурга зурдаг болсон байна. За тэгээд дундын сангийн хөрөнгө оруулалт бол шагналынхаа сангаар бүрдүүлсэн 11 бэлчээр ашиглагчдын хэсэг үүдэг. Одоо тэрнийг албажуулж, төрөөс байгуулах банк санхүүгийн байгуулалтад байршуулж, албан ёсны энийг одоо яаж зарцуулах, бэлчээр ашиглагчдын талаар ямар зөвлөлт хөрөнгө оруулалт хийх. Бэлчээрийн экологийн чадвархийн цогц судалгаа хийв. Бэлчээр ашиглагчдын хэсэг бүрийн бэлчээрийн экологийн чадвах тодорхойлох зорилгоор хөрс болон ургамлын нүмергийн цогц судалгааг хийж гүйцэтгэв. Шугамн цэгийн бичлэгийн аргаар ургамлын бүрхэц тодорхойлон олон нас ургамлын хоорондын зайг хэмжиж, зүйлийн бүрдлийн жагсаалт гарган бэлчээрийн ургамлын ургац тогтоосон. Хөрсний бүтэн зүсэлт гээж, тухайн хөрсний үндсэн шинж чанарыг тогтоож, хөрсний механик бүрэлдэхүүн, гадаргын хайрах чулууны агууламж, хийм шинж чанар болон хөрсний үе давхаргыг судлан гаргасан. Уг хөрсний бүрэн судалгаанаа бэлчээрийн экологийн чадвах тодорхойлох суур материал болсон юм. Судалгааны материалд үндэслэн 5 сумын бэлчээрийн чадвахын зураглалыг гүйцэтгэсэн. Сум бүрийн бэлчээр ашиглалтын хэсгийн 4 үйлдвэрийн бэлчээрт
фотомониторингийн аргаар судалгааг жил бүр гүйцэтгэж байна. Ингэснээр бэлчээрийн газрын төлөв байдлын өөрчлөлтийг 5 сумын хэмжээнд 66 цаг дээр хянаж үнэлэх нөхцөл бүрдлээ. Бөмбөр, Баацагаан, Жинст, Шинжинст, Богд сумын төслийн ажилтнуудад бэлчээрийн төлөв байдлын болон сэргэх чадвахын ангилал мөн бэлчээр ашиглалтын зургийг сум тус бүрийн төслийн ажилтнанд өгч цаашид бэлчээрийн менежментэд ашиглах арга зам, бэлчээрийн даац, ачаалал, хэрхэн хэдэрснийг танилцуулж мөн тусмын бэлчээр одоогоор ямар төлөв байдалд байгаа талаар сургалт явуулсан. Мөн Монгол орны бэлчээрийн төлөв байдал, өөрчлөлтийн загварууд, Монгол орны бэлчээрийн төлхүүр зүйл ургамлын зурагт авлах гэсэн гарын авлагыг сум тус бүрийн төслийн ажилтнанд хүлээлгэн өглөө. Ангид одоо бэлчээр мал аж ахуйхан одоо материалын багц гэдэг чинь тал дээр хашаа ороос ийм хөдөлгөсөн сурлах шинээр гарах найжлуудыг бол тээр сайж байгаа. Цаашид бэлчээр ашиглагчдын хэсгийг бэхжүүлэх, сумдын төслийн ажилтнуудыг өөрсдөөсөө суралцах тал дээр анхаарах, тэдний сайн туршилгыг түгээх, сумдын бэлчээрийн менежментийн ажлын хэсгийн үйл ажиллагааг идэвхжүүлэх, хөшүүргийг олж хэрэгжүүлэх, тухайлбал болцолт уралдаан анзаарлах, ажлын үр дүнг урамшуулах, бэлчээр ашиглагчдын хэсэгтээ бэлчээр ашиглуулах гэрээ байгуулах, бэлчээр ашиглагчдын хэсэгт дундын мөнгө хуримтлал бүрдүүлэх, орон нутагт бий болж байгаа сайн туршлага сургамжийг баримтжуулах, олны хүртэл болгох тал дээр анхаарах зэрэг ажлыг дэмжиж ажиллавал илүү үр дүнтэй болно. Төслийг амжилттай хэрэгжүүлэхэд бүх талаар дэмжиж хамтран ажилласан Баян Хонгор аймгийн тогтвортой ноолор төслийн хамтлал Богд, Бөмбөр, Баацагаан, Жинст, Шинжинст сумын засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурал болон санхүүгийн дэмжлэг үзүүлсэн Дэлхийн байгаль орчны төлөө Францын сан, хил хязгааргүй малын эмчнэр ба агрономчд олон улсын төрийн бус байгууллагад гүн талархал илэрхийлээ. Бидний ажил тусалж хамтран ажилласан бүх хүмүүстэй баярлалаа.